Эко урлагийн энэ удаагийн дугаар үзэгчдэнд хүрж байна. Тэгэхээр энэ удаад бид гарын доорх материал тэр дундаа 2 дахь түүхийд ашиглаад маш хөөрхөн авсаархан эко үзэгний сав хийхийг заах болно. За юу хэрэгтэй вэ гэхээр хамгийн эхлээд ямар ч хамаагүй сонингийн цаас, за бас картонын цаас, за тэгээд цоолтуур, хаач, тэгээд цав энэ бүгдийг ашиглаад хийдүүлээ байгаль дээрсээ эко үзэгний сав хийнэ. За тэгэхээр яг энэ сонингийн цаасны сүлжимлийг бол сүүлийн үед хүмүүс маш их сонирхож байгаа. Жижигхэн үзэгний савнаас эхлээд угаалгын том сагс, за хүүхдийн тоглоомын сагс, за хувцсны сагс ч гэдэг юм уу, хүнсний зүйлсээ хийх гээд маш олон төрлөөр хүссэн хэлбэр хэмжээгээр хийж болдгоор давуу талтай. Тэгээд сонингийнхаа нэг бүтэн үрийг голоор нь ингэж хуваана. За дараагийнхаа 2-1 болсон хэсгээ дахиад голоор нь ингэж нэг хуваачна. Тэгэхээр сонингийн нэг нүрийг 4 хуваана гэсэн үг. Ойролцоогоор энэ нэг нарийнхан тайрцын маань өргөн 6-аас 10 см-ийн хооронд байхад ерөнхийдөө болно. За тэгээ ямар сонин бэ гэдгээс хамаарат ширхэгийнхэн дагуу бэлтцээ бэлтнэ. За энэхүү бэлдээ сурцсан байгаа тохиолдолд та ямар ч сагс хийхэд өөрийнхөө түүхийдийг бэлтэж байна гэсэн үг. За ерөнхийдөө сонингийнхоо нэг нүрийг ийм нарийнхан хэмжээтэй 4 хуваана. За биднэрт бас нэг хэрэг болох зүйл маань ийм нарийнхан төмөр. За яг энэ бол нэхэмлийн зүүнний төмөр байна. Ойролцоогоор нэг 5 мм-ийн диаметртай ийм ямар ч төмөр ашиглаж болно. За гарын доорх материалаар гэх юм бол хамгийн элбэг байдаг нь шорлогны нарийнхан төмөр байна. За дээрэс нь угаалгын хувцсны үлгүүр байна. Угаалгын газраас ирдэг нарийн үлгүүр гих мэтчлэн ийм нарийн төмрүүдийг ашиглаад орооно. За яг ийм нарийн төмөр ашиглаж байгаагийн нэг давуу тал нь юу гэхээр манай бэлдэц яг урлагийнхан бол сайн мэднэ. Трубочко гэж нэрлэдэг нарийнхан саваа маань нэгэн жигд тэгээд сүлжээс хийхэд маш гоё болж өгдөг. За яг энэ орооц хийх аргыг хүмүүс маш их асууж байдаг. За ингээд ороогоод үзүүр дээр нь жоохон цавуу тогтоог өгчнө. За энэ цавуу маань зүгээр цаасны цавууч байж болно. За ингээд нөгөө төмрөөс судлаад авчихна. За энэ саваагаараа хэдүүлээ сүлжинэ. Дахиад нэг заагаад өгч. За сонингийнхоо цагаан ирмэгтэй талыг аль болох дээдлэлт нь гаргах юм бол за энэ маань нөгөө цагаан саваа олон болно гэсэн үг. Үзүүр хэсгийг нь хөөрхөө нөгөө зүүндээ ингэж налуулж имрээд за тэгээд дагуулж аваад баруун гар, зүүн гар хоёр маань хоёулаа өндөгнийхөө ингэж мэдрэмжийг дагуулад нэг гараар эргүүлээд нэг гараар чиг бариад өгчнө. За яг энэхүү орооцыг хийхэд гарын өндөгний 13-ны мэдрэмж аруулаа нөгөө ажиллаж байгаа учраас мэдрэлийн үйл ажиллагаанд маш сайнаар нөлөөлнө. За барууны орнуудад бол энийг зүнх өвчнөөс сэргийлэх буюу өндөр настангуудад яг энэ урлагийн техникээр бас урлал хийлэгдэг ийм сургалтууд байдаг. За манай эко урлагийнхан хамтын асрах газруудад бас энэхүү сургалтуудаа явуулсан байгаа. За ингээд ерөнхийдөө юу хийх вэ гэдгээсээ хамаарат сонингийнхаа цаасаар тоолоод ийм саваануудаа бэлтжин. Нэг сонингийн хагас нүүрнээс 4 ширхэг саваа гарна. 2 саваа маань 2 талдаа цагаантай учраас ийм цагаан саваа гарна гэсэн үг. За ингээд нэлээд том сагс шүлчгээр бол нэлээд олон саваа хэрэгтэй. За одоо бол бид үзэгний сав хийх гэж байгаа учраас энэ бэлтцээ цаг хэмнэх үүднээс ашиглажээ. За суураа болохоор энэ өчтөрхөн хэрэгэлсэн шоколадны хайрцагны картоныг ашиглаж байна. За дөрвөлжин дөх иймэрхүү суурьтай юу байя? Үзэгний сав бай гэхэд нэг ингээ гоё дөрвөлжин шугамдаад тэг дөрвөлжин хайчилж иж болно. 2 дөрвөлжин маань тэнцүүхэн байх хэвээр. За ингээд энэ зүгээр өөр ямар ч картон байж болно. Энэ удаад гарын доор хайчлагад амар, цоолоход амар гэдэг утгаар нь энэ нөгөө чихрийн цуглуулганы, шоколадны цуглуулганы хайрцгийг ашиглачлаа. За ийм дөрвөлжин 2 ширхэг хэрэгтэй. Үзүүр дээр нь цоолоод өгч. Цоолтурныхаа нүхийг яг ирмэг дээр нь харуулад 4 нүх гаргаад өгч.
орж ийн. Энэхүү сүлжээс маань маш амархан нэг хийгээс сурчвал аюу амархан хийцэн байхдаа гоё харагддаг. Тэгээд хүртэг зардлын за цэцэрлэгийн багш нар, сургуулийн багш нар хийвэл бас болно. Ер нь хүн болгонд л одоо ширээн дээрээ тавихад үзэг харандааны сав, биер багсны сав, за бүр халбах сэрээний саваач хийж болно. Тэгэхээр энэ маань өөрөө хүртэг зардал бага, дээрэс нь нөгөө байгаль дээлтэй гэдэг утгаараа энийг хэдүүлээ гаргаа хайчихын оронд ингээ бүтээл болгож ашиглаж байна гэсэн үг. За одоо саваагаа энэ дөрвөн нүхэндээ ингээд пихлээд өгнө. Энэ дээр одоо хэдүүлээ цавуугаараа тогтоочих. Би бол одоо нөгөө хурдан наалтахын бодоод халуун цав ашиглаад байгаа. Ерөнхийдөө бол манайхан юу ашиглаж болно? Зүгээр цаасны цав ашиглаж болно. Яагаад вэ гэхээр сонин картонууд маань өөрсдөө цаасны цавгаар маш сайн наалддаг. Гэхдээ нөгөө сайн байруулж өгөх хэрэгтэй. За ингээд дөрөв зүрт нь энийг тогтоочно. Эко урлагийн сургалтууд маань дандаа одоо гарын доорх материалыг хэрхэн ашиглах вэ? За тэгээд гарын доорх биш материал байлаач гэсэн одоо Монголдо их орондоо ямар зүйлсээр орлуулж болох вэ гэдгийг бас хүмүүст зааж өгдөг. Декупаж хөгжүүлэгчид Монгол гээд одоо яг энэ урлагийг хөгжүүлж байгаа байнга идэвхтэй байдаг 12 мянган гишүүнтэй групп байгаа. За тэр групп дээрээс бас дагаад олон гоё хийсэн зүйлсүүдийг харж болно. За ингээд дөрвөн үзүүр дээр нөгөөхөө тогтоочлоо. Энэ доотлыг ингээ харагдуулахгүй байх үүднээс наалтаа харагдуулахгүй үүднээс энийг бас цавуудаад нөгөө дахиад бэлдсэн юугаа энэ дээр ингээд наагаад хүрч цоолгохгүйсэн. За ингээд тэгэхээр нөгөө доотл маань ингээ цэвэрхэн харагдана гэсэн. Юу наалтцсан. Турбаны маань үзүүр харагдахгүй учраас за дөрвөн талдаа дөрвөн үзүүртэй 5 дахь үзүүрээс эхэлж сүлжин гээд 5 дахь үзүүрээ нэг үзүүрийнхаа ардуур бас хийгээд наагаад өгчнө. За яг энэ одоо сонингийн цаасаар хийж байгаа бүтээлүүд маань ерөнхийдөө нөгөө шинж чанарын хувьд маш бат бөх болдог. За эргүүлээд одоо нөгөө ашиглахад хатуу болно. За дээрэс нь хэдүүлээ энийгээ бас будаад янз бүрийн өнгө гаргаж хийж болно. За ингээд дөрвөн талдаа дөрвөн багнаа босгоод 5 дахь нь болохоор сүлжээсэнд орох баг нь. За одоо энэ цагаан багнаараа хэдүүлээ сүлжээсээ хийгээ авчия. За энийхээ урдуур нь оруулаад энэгээрээ дараад үзүүр болгон дээр нь ингээд дараад явчихна. Яг нөгөө өнцгөө бариад за ингээд энэ маань дээшээгээ яваад ирэх тусмаа бүр гоё сүлжээс маань илүү гоё болж харагдана. Яг сакс сүлжимлийн үндсэн сүлжээснээс гадна чимэглэлийн хялбар хурдан одоо гоё хээ гардаг сүлжээс энэ сүлжээсээр шинэ жилээр маш олон чимэглэлийн зүйлсийг хийж болдог. Тухайлбал гэртээ хөөрхөн хүүхдүүдэд зориулаад шинэ жилийн тоглоом бас хийж болно. Гацуур хүртэл хийдэг. За дууссан хэсгээ дараагийнхаа сонинг залгахдаа нарийн үзүүрээ нарийнх ингэж агаад энэ лүүгээ ингэж шургуулад өгчнө. Сонин маань угаасаа ороодсон таарж байгаа учраас төгсгөл эхлэл хоёр нь өргөн нарийн хоёр янз байдаг. Тэгэхээр яг тэргээр өөрсдөө ингэ орж өгөө таарчдаг. Зөвхөн одоо сонингийн цаас гэхгүйгээр сэтгүүлийн цаас, бичгийн цаас зэргийг яг энэ сүлжээсэнд ашиглаж болдог. За манай одоо яг энэ цаасны сүлжмэл хийдэг зарим хүмүүсийн хувьд бол зөвхөн сонио ашиглаад за одоо нөгөө сэтгүүлийн цаас, бичгийн цаас, шохоотой цаас гэд арай хатуу цааснуудаа тэр болгон ашиглах боломжгүй байгаад байдаг. Тэгэхээр яг энэ сүлжээсэнд бол
одоо бүх төрлийн хатуу цааснууд бүр гоё биетэй гоё болж өгдөг. Тэгээл нөгөө ямар ч төрлийн сэтгүүл байсан сэтгүүлийнхаа өнгөөрөө бэж иж болно. За магадгүй өөр одоо бичгтэйгээ зурагтай өнгөтэй байж болно. Яг ингээл түрүүнийхаараа дээр нь ингээд дараа за энийг залгачих. Эхлэл төгсгөл хоёроо ингээд сайхан залгаад газ явчихж болно. Сонингийн маань нэгдлэн нарийнхан нөгөө үзүүр нь арай жоох өргөн байгаа. Сая яг орооцоо хэдүүлээ яг зөв явж гинөө буруу одоо орооцсон уу гэдгийг мэдхийн тулд сонингийн маань одоо энэ савааны урт яг үндсэн сонингийнхаа уртаас нэг одоо богино байх ёсгүй. Богинохон болоод авах юм бол одоо тэр юу маань орооц маань буруу болж ин гэсэн үг. Буруу гэдэг маань сүлжгэд дараа нь нөгөө энэ саваанууд маань хугарах. За тэгээд өргөн нарийн янз болох талтай. Энэ нүг залгачвал айгуу сайхан ингээ хурдан явчихдаг байхгүй. Залгахдаа жоохон цаг гаргатай. За ингээд залгацсан байхад бол энэ угаасаа айгуу сайхан хурдан ингээл дараал явчихна. За хитрхи дотгошоогоо хумаад байвал нөгөө юу сав маань дотгошоогоо хумигдаад амсар нь хитрхи нарийнхан болоод байх магадлалтай. За яг магадгүй нөгөө гацуур өөр хэлбэртэй зүйлс шүлжиж байгаа тохиолдолд бол дотгошоогоо хумаад явж болно. Өөрөө энийхээ хэмжээгээр бас нөгөө хэлбэрээ бариад явчих болно. За энэгээр бас өндөр сүлжвэл маш гоё нөгөө баарнууд хийж болдог. Ороо давуу талтай. За ингээм ана харж байгаа энэ нөгөө нэг юуны мушка хэлбэр гараад тань сонингоо ингээд дуусгаад энийг ямар ч хэмжээтэй өндөр байж болно. За хэлбэр дотор нь одоо шил юм уу лаз бариад шүлжчихвэл өөрөө энэ маань юу болчдөг бас дугуй хэлбэртэй болж болно. За төгсгөлүүдээ ийш ингэж оруулаад наагаад өгчөж болно. Эсвэл эндээ ингэж зүгээр тогтоогоод өгчөж болно. Өөртөө энэ сүлжээндээ ороод нэг тэгж болторч унаад байхааргүй болчдөг. За хоёрын хэсгүүдийн ингээд тогтооч. Тэгээд жоохон наагаад өгч. За ингээд ийм үзэгний сав хэдүүлээ хийчлээ. Энийг ямар ч хэлбэр хэмжээтэй хийж болно. За бид нар бас хийсэн загварууд ийм хэлбэртэй хийж болно. За энэ бол сэтгүүлийн цаасаар хийсэн байв. За өшөө яг өнөөдрийн сүлжээсээр хийснүүд нь. За ингээд та цай уух зураа эсвэл одоо найз нөхдөдөө ярьж байгаа хоорондоо ийм бүрхэн үзэг харандааны савнуудыг өөрөө урлах боломжтой. За энэхүү урлал маань 100% гарын доорх материалаар за 100% одоо хаягдл болж хоцордог сонин ашиглаж хийж байгаараа эко урлал юм. Эко урлалыг дэмжиж өгчүүлж байгаа үзэгчтэнд баярлалаа. Дараагийн дугаараар иргэд уулзъя.